Guys, өнөөдрийн бичлэгээр би Grow a Garden-ы Seed Stock Chance-ыг танилцуулж байна. Carrot. Carrot нь 100% chance-тай. Strawberry. Strawberry stock нь 100% байдаг. Blueberry. Blueberry-ийн бас stock нь 100% байдаг. Orange Tulip. Orange Tulip-ээс эхлээд stock chance нь багасаад эхэлдэг. Orange Tulip-ийн stock нь 40% байдаг. Tomato. Tomato нь мөн ч stock нь 100% байдаг. Daffodil. Daffodil нь stock нь 40% байдаг. Corn. Энэ бол corn. Corn-ыг ер нь бол аваад хэрэггүй, аймар хог. Corn stock 33% байдаг. Watermelon. Watermelon stock-нд 15% байдаг. Pumpkin. Pumpkin stock-нд мөн 15% байдаг. Apple. Apple нь stock нь 5% байдаг. Bamboo. Bamboo нь stock-нд 12% байдаг. Coconut. Coconut нь stock-нд 2.5% байдаг. Cactus. Cactus нь coconut-тай адилхан 2.5% байдаг. Ер нь бол mythical бүх seed-нүүд 2.5% chance-тай байдаг. Dragon fruit. Dragon fruit нь 2.5% chance-тай. Mango нь stock-нд 2.5% байх магадлалтай. Mushroom. Mushroom нь divine төрлийн юунд ордог. Тэгээд 1.2% chance-тай. Grape. Grape нь 0.75% chance-тай. Pepper. Pepper нь stock-нд 0.4% гарах магадлалтай. Какао. Какао нь stock-нд 0.2% гарах магадлалтай. Beanstalk. Beanstalk нь stock-нд 0.5% гарах магадлалтай. Хамгийн сүүлийнх нь Ember Lily. Ember Lily-ийн stock-нд 0.2% гарах магадлалтай.